Ардчсан залуучуудын холбооны ерөнхийлөгчийг сонгох сонгуул Налах дүүрэгт үргэлжилж байна. Энэ үеэр нийслэлийн ардчсан залуучуудын холбооны тэргүүний сонгуульд нэр дэвшигч Сугар Сүрэн болон Үлзий Баяр нар гишүүд дэмжигчтэйгээ уулзаж мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Ардчсан залуучуудын холбооны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчдээс Налах дүүргийнхэн гишүүнчлэлийн асуудал болон санал өгөх гишүүдийн квотын тоог нэмэх хэрэгтэйг учирлаж санал бодлоо солилцсон юм а. Өнөөдөр та нар залуу байна. 20 орчим настай залуучууд олон ногоо. Туудахгүй 10 жилийн дараа хүч хүрээл эхэлнэ. Өнөөдөр залуу байгаа дээрээ, эр зөрөгтэй байгаа дээрээ энийг ашиглаж нийгмээ өөрчлөх, тэр сайн цагийг эхлүүлэх, тэр сайн түүхийг бүтээхийн төлөө эр зөрөг цаг зав өөрийнхөө амьдралыг бас зориулаасаа гэж хүсэж байна. Манай чуулганд оролцож байгаа саналын эрхтэй төлөөлөгчд маань зөвхөн ардчсан намын гишүүн байна гэж заасан байгаа. Мөн дээр нь шинжилсэн бүртгэл бол байж болно. Гэхдээ зөвхөн намын гишүүн гэдгээр бас хязгаарламааргүй байна. Өнөөдөр над дээр ардчсан залуучуудын холбоо гэсэн анкет бий. Энэ анкетэн дээр байгаа бүртгэлтэй хэрнээ үйл ажиллагаанд маань үргэлж оролцож дэмжиж тусалдаг залуучууд энэ дэрж дуу хоолойгоо хүргэж чадахгүй байна. Бид нараас дотроо сонгогдох асуудал дээр бол нэлээд дотроо зарчимтай байна. Яг тэгэхээр бид нар бол улс төрийн намын дэргэдэх залуучуудын байгууллага. Бид нөгөө урлаг судлалын байгууллага биш байхгүй. Спортын байгууллага биш. Бид түүх судлалыг дэмждэг байгууллага биш. Бид бол улс төрийн намын дэргэдэх байгууллага. Тийм учраас энэ одоо шалгуураараа дэлхийн парламентод ёс төлөвлөсөн бүх орны критерий бол яг л ийм байж байгаа. Тийм учраас бид нар дэлхийн чиг хандлагаар л явах шаардлагатай. Ковот өгөөд тэгээ манай налах болохоор 0.5 хүний ковот өгсөн. 3-1 нэмэгтэй байх хэвээр. Хэрвээ оролцоогоор нь үнэлээд оролцоогоор нь бас дэмжиж ингээд тэр хүн ахих боломжийг олгох гэж байгаа бол бүхэл бүтэн 13 мянган залуучуудаа налах дүүрэгт 0.5 хүний ковот өгөөд 3-1 нэмэгтэй байх хэвээр бол тэнд ямар хүн очих вэ? Эдгээр бол яг энэ асуудлыг бол шийдэх ёстой. Өөрөөр хэлбэл тодорхой бус байдлаар дүрмэндээ тусгаж өгснөөс болоод яг залуучуудын хооронд энэ өөр ойлголтууд байгаад байна. Тэгэхээр энэ асуудлыг бол нэг талдаа бол зайлшгүй гаргах ёстой. Ардчилсан үзэл санаа цөмд нь байна. Гадна талаар нь ардчилсан намын гишүүн бөгөөд 39 хүртэл насны залуучууд байна. Гадна талаар нь бол ардчлалын үнэт зүйлс гэдэг тэр зүйл дээр нэгддэг. Заавал намын гишүүн биш тэр залуучуудыг нэгдлээ. Түрүүн би нөө фэн клуб гэж нэрлэсэн. Яаж нэрлэхээгээ бол шийдэж боловч гол санаа маань бол энэ байгаад байгаа. Ардчсан залуучуудын холбооны ерөнхийлөгчийн сонгуулиас гадна нийслэлийн ардчсан залууч холбооны тэргүүний дүүргээс төлөөллийн зарчмаар санал авч сонгох ёстой. Тэдний хувьд 2 дүүргээр орж мөрийн хөтөлбөр танилцуулж байгаа юм а. Нийт гишүүдийн 55% нь манай залуучууд шүү дээ. Сонгогчдын бас 50% шүү дээ. Тэгэхээр бид нар яах ёстой вэ? Ерөөсөө бодлого гаргах ёстой. Бусад улсын залуучууд хоорондоо бодлого, хөгжил, ноу-хау бүх юмыг ярьж байна. Бид нар бас тийм байх ёстой. Хөгжих ёстой байна. Өөрсдөө бас хөгжүүлэх ёстой байна. Бие бинийгээ дэмжих ёстой байна. Би бол та нарыг хангалттай дэмжинэ гэж бодож байгаа. Та нар ч гэсэн намайг хамгийн сайн дэмжиж байгаарай. Ажил үүргийн хуваарийг тодорхой болгоно дүрмэнд. Ерөнхийдөө тэргүүн гэдэг нь юу хийх юм? Тэргүүлэгч нар нь юу хийх юм? Дүүргийн Азхийн тэргүүн нь юу хийх юм? Бүх ажлууд нь тодорхой болгоё дүрмээрээ. Дүрмийнхаа тоглоомыг үлдэнэ. Тоглоомынхаа дүрм гэж ярьдаг те. Яаж ажиллахад дүрмэндээ тодорхой зааж өгье. Дүрм зөрчсөн хүнтэй бол уучлаарай. Тий. Таны оролцоо чинь болохгүй байна. Та үүргээ хүлээхгүй байна гэдэг асуудлыг бол шууд ярина. Сонгуулийн санал өгөх гишүүдийн эц 59.2% учраас санал хураалтын ажиллагааг үргэлжлүүлэн хийлээ. Түүнчлэн Налах дүүргийн ардчсан залуучуудын холбооны дараагаар нээлттэй санал хураалтын дагуу Магна баярын энх төрийг сонгосон юм а.